За би түрүүн хэлсэн одоо энэ хулгайтай тэмцэх тусгай бодлоготой байх хэрэгтэй байна. За одоо нэг нарийн асуудал байгаа. За газар доор одоо ураны хонгил тусгай байгууламжууд байгаа. За тэгээд ийм байгаа маа. Энэ газар доор юм тусгай хонглоод байгаа. Ялангуяа одоо энэ газын хийг авах нефт импортлох зорилгоор одоо хүмүүстэй ажилладаг. Тэгээ энэ хүмүүсүүд нь одоо уг нь энгийн хүмүүсүүд байгаа шүү дээ. Тэгээ одоо тэр хүмүүсүүдээ одоо шорол байгаа мэгтэйг одоо ангил өгсөн одоо тийм аюултай үйл ажиллагаа газар доор явж байна. Яг тэр нэг гадрын уран гэдэг чинь одоо өөрөө маш хортой хий шүү дээ. Энэ хортой хийнд хортох юм бол одоо мансуурахаас гадна одоо маш аюултай байдалд орно. Хүн бараг төсхөөгүй гэдэг л хэцүү байгаа юм л. Тэгээд энэ газрын ураны байгууламж хар тамхи гаргаж авдаг гэдгийг одоо дэлхийн хүмүүстд хэлэх зүйтэй ядуу монголчуудад Монгол бол газрын уранаар баялаг нефт хийн газар одоо баялаг улс орн байгаа. Уран гэдэг бол хайлмаг газар доорх одоо цөмийн энерги юм шүү дээ. Тэгээд тэндээс одоо галтуул тесрэлдүүлдэг. Тийм одоо физикийн болон одоо математик, геодез болон астрономийн чиглэлтэй одоо бүхэл одоо хуультай холбоотой тийм газар байдаг юм аа. Ер нь бол математикийн чиглэлтэй ч одоо газар нутаг чинь одоо газар доорх функц байгаа шүү дээ. Тийм учраас одоо энэ одоо маш сайн мэдэх хэрэгтэй. Тэгээд энэ байгууламж дотор одоо энэ 16 дугаар сургуулийн 8-ын Б анги гэж ярьж байгаа. Одоо марш төгрийн нот өөрийнх нь одоо нууц авах тушаал шүү дээ. Энэ чинь олон улсын үндэсний аюулгүй байдлын дэд командлагч хүн байгаа гэдэг ойлгох хэрэгтэй. Ер нь энэ хүнтэй их хаврилдах юм бол маш олон хүн асуурдгийг л одоо маш айхтар нууцыг мэдсэн байгаа шүү дээ. Тийм учраас одоо хүмүүстэй ялгыг үйл эрдэнэтийг өөртөө одоо биеинд нь халтаж өөрийн буудалж байж одоо маш олон хүн асуурдаг. Тийм аюултай улаач нар одоо хятад улаач нар байж шүү дээ. Хятадын тийм тусгай бодлоготой хүмүүсүүд одоо Монголд амьдарч ирсэн мөртлөө хятадын Бээжин хотод очиод Батлан сайдын нэг юм байж шүү дээ. Одоо 100 айл байж идэг. Эсвэл одоо хаан үйлдвэрт амьдарч идэг. Тэгсэн хэрнээ хятадын Бээжин хотод очиод Батлан сайд хийгээ байж шүү дээ. Энэ ч одоо юу гэж ойлгож болж байна тийм ээ. Монголд одоо тэгээд том компани захирлууд тэгээд Бээжинд очиод нэг Батлан сайд эсвэл одоо цагдаагийн газрын сайдын албан тушаал байна уу гэж асуугаад очиж байж идэг. Тийм одоо улаас төрчил одоо энэ манай засгийн газрын их хурлын гишүүд байгаа шүү дээ. Тэгээд тэрнээс улбалсан тэдний дуурайсан одоо хэдэн мянган хүн байж гин гэж 2-3 мянган хүн байж шүү дээ. Дооройж яг албан тушаал авч явдаг. Тэгэл одоо Монголд сайд тэгэл хятад сайд тэгэл Солонгост очиж сайд хийгээд тийм одоо Монгол орн одоо тэдний одоо тэжээтэй газар тийм ээ. Тэдний мөнгө санхүүгийн одоо өгдөг газар. Ер нь бол тийм одоо төлбөргүй улаачдуудыг одоо ер нь бол газар дээр нь шууд устгах тийм одоо асуудал байгаа шүү. За тэгээд энд ийм байгаа маа. 8-ын Б ангитай холбоотой асуудал байгаа. Тэгээ энэ бол 16 дугаар сургуулийн 8-ын Б-д одоо 16 одоо тухайн үед одоо 16-аас хоригч ярьж байсан. Одоо энэ 16 хулгайч чинь одоо хэрэгээс хэвтрээд бүх төөрөгт одоо цагдаагийн газрын ажилтан хийгээд одоо албан тушаалуудын бүгд нь одоо байх болгож байгаа. За үүний дагуу бас нэг юм байна л да. Энэ Эрдэнэт маршалтай холбоотой энэ Сүнжин гарант гэж зочдод бодлого. За энэ зочдуудаа нэгд өгөх хэрэгтэй байна. Хоёрт одоо энэ өнө шудраг байж чадахгүй бол одоо хатуу арга хэмжээл авахаас өөр арга байхгүй. Ер нь боо шидэнд төгөрөх байх гэж бодож байна. Энэ Сүнжин гарантыг зүгээр хууль бус сулгаашд эзэмшил тогтооцсон. Тэгээд үзэхлээр одоо ангийнх нь ангид нь байсан 16 дугаар сургуулийн 8-ын ангид байсан болгож тэнд одоо амьдрал байж нэгэд бодлооч юм. Их муухай дотор сэтгэлтэй их муухай болгож байгаа. Одоо цэрэг найдмадгүй байж байна. Жижиг ой явахчтай бацаахан гэж байж байна. Манай цагдаагийн газар судалгаанд өстө бүгд байгаа. Тэгээд насан чаргал гэж байж байна. Бас аюултай болгож хүн амныг хэрэгтэй. 0-1 дуурайнгийн гам болттой одоо хоёул гомо хийдэг. Хоёул эрэгтэй хүмүүс. Тэгээд бие биенийг эмэгтэй болгож одоо тэгж авч явдаг. Тийм одоо муухай хэцэх болохгүй. Тэгээд тэр нь хэтрээд сүүлдээ гам болтны одоо нохоо секс хийдэг одоо тийм аюултай алуурчин болсон. Тэрийг одоо бас ойлгох хэрэгтэй. За тэгээд хадгаламжийн банктай асуудал байгаа. За энэ хадгаламжийн банкнд одоо Эрдэнэт маш хэмжээний мөнгө хадгалсан байгаа. Одоо энэ Монгол Улсын банкны залгаа. За тэгээд энэ сайхны их сайханд одоо
хуурдагдсан байгаа. Мөнцийнхний их сайхны гадаад явдлын яамны зүүн талд нөгөө хувийн банк байгаа. За энэ хувийн 3 давхар энэ хувийн шуу оройтой юм банкнд мөнгө хадгалуулсан Монгол улсын арим маш төвийн эрдэнэт ч нөгөөрөө тухайн үед бас арим тэслэж генерал цулаа бууруулад очиж байгаа шүү дээ. Тэгэхгүй маршал ихлээр бас төдийлөн зөвшөөрөд байдгүй. Яг л нөгөө Батлан нууц дэлгэдэж магадгүй гээд тэслэж генерал цултаа явуулдаг шүү дээ. Ер нь бол арим хорондоо генерал цулч нь одоо Батлан үндэсний аюулгүй байдлын зөвлөх оролдох үед одоо зөвдөг. Гадаадын Батлан сайд нартай уулзах бол маршал цулаа зөв явждаг. Хэрвээ Англи хатан хамтаа уулзахаар бол маршал Иесус цулаа зөв явдаг. Тийм учир байгаа шүү. Тэгээд энэ сайхны их сайхны тэр хувийн банкнд 200 гаруй сая доллар доллартай тэнцэхэд алтан мөнгө хийсэн байгаа. Цэвэр алтан байгаа шүү. Эрдэнэ зүрийн сарцтай 200 гаруй сая доллар. Тэгээд 80 гаруй сая 85 сая доллар бэлнээр хийсэн байгаа. Тэгээд зэгийг бүгдийг алдсан шүү дээ. Хашир одоо банк татан буулгаад аваад нөөцсөн байгаа. Их муухай залтай болгож байгаа. Энэ сайхны их сайхан гэдэг бүр дээр үеийн эрдэнэттэй хуурж байсан тийм улс төрийн одоо нэрээр одоо маш муухай үйл ажиллагаа хийж байсан тийм алуурчин байгаа шүү. Ер нь энэ сайхны их сайхан. Тэгээд YouTube-ийн компьютерийн одоо хакерууд маш одоо овжин ашиглаж одоо хүмүүсийн мөнгийг хулгайлдаг. Одоо гэр оронгийн орноос нь хулгай хийдэг. Тийм одоо аюултай байдлыг тасан зогсоохыг одоо хатаа харуулж байна. За хамгийн сүүлд одоо эмчийн зөвлөгөө байгаа. За Монгол улсын Батлан малхын эмнэлгүүд одоо олигтой ажил хийхгүй байна. Хүмүүсүүдийг хөл гарыг залгадаг одоо асуудал одоо байгаа. Тэрийг одоо нуугаад байна. Үний эд эрхтэн одоо авч байна, худалдаж байна. Ийм аюултай байдлыг бид нэр одоо шалгана. Одоо энэ Батлан малхын эмнэлгүүдийг бид нэр очиж шалгана. Хавдар судлыг шалгана. Халдвартын больницыг шалгана. Гинтлийн эмнэлгийг шалгана. Ер нь хичнээн хүн одоо 1900 за 2000 оноос л тооцоо хийлдэ. 2000 оноос хичнээн хүнд өсөлт шалгалт хийсэн. Хичнээн хүн одоо тайр тусдуулсан. Хичнээн хүн одоо өгөж өргөцсөн. Хэдэн одоо амьд байгаа юм тийм ээ. Тэгээ хэдэн одоо өнөөдөр сайхан амьдарч байна. Хэдэн одоо хэвтэрт байж байна. Гэт мэтлэн одоо товчхон буюу одоо анкет одоо бүртгэж явна. Тэгээд хичнээн эмч одоо нас барсан. Хичнээн эмч одоо ажилд байна. Ямар сургууль төгссөн. Ямар ч одоо ажил эрхэлж байгаа тийм ээ. Хувийн одоо эмнэлгүүдийг шалгана. Хувийн эмнэлэг байгуулсан юм уу? Тэгээд тэнд ямар ч үзлэг шалгалт хийдэг юм тийм ээ. Ямар ч эм тариа хийдэг, ямар ч эмнэлгийн аргачлалтай эмнэлгийн байгууллага гэдгийг л одоо тодруулна. За тэгээд Сүнжин Канадын цагт өөрийн эрдэнэтэй өөрийнх нь өгсөн эрүүл мэндийн яамд өгсөн асар их доллар 800 тэрбум доллар гэж их мөнгө шүү дээ. Энэ их мөнгийг л эрүүл мэндийн яамд Монгол улсын эрүүл мэндийн яамд өгсөн байгаа юм даа. Тэгээ одоо тэр мөнгөөр юу авч яана тийм ээ? Маш хэмжээний одоо тоног төхөөрөмж авсан мөнгө нь тустай байгаа шүү дээ. Одоо тоног төхөөрөмж авсан мөнгнүүд нь ямар ч атомын цэнгийн энергитэй гэрлэн бүрхүүлийн энергитэй одоо тийм нарийн одоо шилэх ухааны цөмийн физикийн одоо том аппаратуудыг оруулж ирээд тэгээ мөнгөний одоо төлөөгөө өнөөдрөө хэрэгжилж байна шүү дээ. Зарим ч одоо гадагш нь худалдсан ч одоо сураг байна. За ийм товчхондоо бол ийм байгаа. За ийм асуудлыг одоо тиймэрхүү одоо шалгалтуудыг хийх шаардлагатай гэж бодож байна. Тэгээд Монгол улсын үндэсний аюулгүй байдал гэдэг бол хүнийхээ төлөө, ард түмнийхээ төлөө үйл ажиллагаа явуулдаг гэдгийг ойлгох хэрэгтэй. За Монгол улсын аюулгүй маш төвийн эрдэнэтэй өөрийнх нь хувь заяа бол нэгдсэн үндэсний байгууллагын дэд камаа амлагчсан цол байгаа шүү. Тэрийг бол монголчууд мартах ёсгүй. За ингээд цагдаагийн ерхий газрын ёс журам маш сайн байх хэрэгтэй байна. Ёс журмын дарга төвийн эрдэнэтийн өөрийнх нь одоо ажил мэргэжлийн ослог давуу тал бол аливаа юмыг бол хуулийн дагуу шударгахыг шудраг бус үйл ажиллагааг цагдаагийн газар дэлгэрүүлэх тийм үйл ажиллагаа байх юм бол тасан зохицох үйл ажиллагаа ёс журмынх нь хийдгээ. Тэгээд учраас харт амьтад тэмцэх тусгай газар гэж бий. Экологийн тусгай газрыг одоо ёс журмын тусгай байгуул хариуцдаг гэдгийг ойлгох зүйтэй. За анхаарал тавьсанд баярлалаа.